Ya sen betonun fiyatından götürsün. Sen gönder. Bir an fikir. Doğru bu vakta sen ayak da koysan. Ya da oyun belki orkana kıştana engel versen. Kıbet senin de başla. Ya da ben de şey kurtu. Dostça kurtu dedi. Ya da hemen beş orkana diye hastayacağım. Yo, tip tip tip. Az bakayım ne gösteriyor bir de. Hepsi tefet yum başla. Bir de hepsi gösteriyor ama sanırsa. Tabi yine başla. Evet. Bir, evet. Yine kurunca maşeyi çok sorduysa. Evet. Katana yine kumusun hos çosun. Evet. Evet hatta үтэн харагдаж байна. Үтэн харагдаж байна. Гадагны хүмүүс нь хоол өгдөг болно. Үнч энэ. Тэгээд ингээд ганцаар идэхээр бол тэнцээ идэж болно. Тэг ингээд энэ үр юм юм та. Тэг одоо бид хэн нар үү? Хэн хэн бас юм яа. Цаашхайг бүрсэн. Эний доогор юм ийх гэж байгаа жоохон цохоо чадаагүй. За тэгээд мишээ ороод юм. Уулзалт хийж болно даа. Уулзалтын өрөөнд хүдээ. Нэгтлэн уулзалтын өрөө нэгтлэн уулздаг. Энд чинь ингээд хүн хүлээгээ суучиж болно. Хүн хүлээгээр бол
দেশে দিনকে খাইতে বিরতে আমি দিলে এত করে চেঙ্গে দিন বিম বাবা আচ্ছা হতে та шоу на пожилтык. И та шоу болот. Сүпетрид сний мичтэй дээ гэж бодчихсан. Тэс чарын шкой болцсон мэлээ.